Ерөнхий сайд, инх хоёр сайдаас асууя. Ер нь баг намайг ярих гэж байгаа юм гадарлаж байгаа бах. Өмнөх парламентод бас инх хоёр сайдыг нэлээд энэ асуудлаар бас зоожсэн. За, энэ бол хар тамхи мансууруулах бодисын хэрэглээ болон хууль бус эргэлттэй холбоотой асуудал байгаа. Өнөөдөр Монгол улс дамжин өнгөрүүлэгч орноос хэрэглэгч орны тоонд орсон. Гэмт хэргийн тоо 25-аас 30% жил бүр өсөж байна. За, гэмт хэрэгт холбогдогчдын 66% нь 18-аас 30 насны залуучууд байгаа. Тэгэхээр засгийн газар, за, хууль зүйн дотоод хэргийн яам энэ асуудалтай хэрхэн тэмцэх вэ? Хэрхэн урьдчилан сэргийлэх вэ? Хуулиа хизээ өргөн барих вэ гэдгийг асуумаар байна. За, ялангуяа энд манай дандаа гэмт хэрэг гарсан хойно ингээд л тэмцээд л мөнгө зараал байгаа. Тэгэхээр энэ урьдчилан сэргийлэх, олон нийтийн мэдлэг боловсролыг дээшлүүлэх, сэргээн засах асуудал дээр одоо хуулийн төсөлд ч орж байгаа юм байгаа лу. За, ялангуяа энэ асуудал холбогдож байгаа албан тушаалтнууд, худалдан борлуулж байгаа албан тушаалтны ялын бодлогыг чангатгах чадж байгаа юу. За, өмнө Алтан гэрэл сайттай бас богино хугацаанд энэ талаар бид бас нэлээд сайн ажиллаж ирсэн. Ер нь тагнуулын ерөнхий газар, цагдаагийн ерөнхий газар бол боломжоороо бас ажиллаад байгаа. Гэхдээ гэмт хэрэг гарсан хойно ажиллаад байгаа маа. Тэгэхээр бид энэ урьдчилан сэргийлэхгүй юм уу? Энэ донтолтын донтсон хүмүүсээ сэргээн засах асуудалд нь анхаарахгүй мó? Ингээд дандаа нэг шоронжуулсан бодлого яваад иж болохгүй байна. За, Мөнхбаатар сайд надад бол юу гэж амласан бэ гэхээр Сэмүүдийн хашаанд сэргээн засах, одоо энэ донтсон хүмүүсээ сэргээн засах төвийн барилгын зураг төсвийн төсөв энэ төсөвт орсон байгаа гэж хэлсэн. Тэгэхээр энэ нөгөө нэрээр ордгоо учраас та сайд болчоод энэ төсвийг хасчихгүй үсттэй. Энийг одоо сонсомоор байна. Хоёрдугаарт энэ хөтөлбөрт ердөө 67 сая төгрөг туссан ба. Энэ бол ямар ч хангалтгүй мөнгө. Тийм учраас энийг бол нэмэгдүүлэх саналаа ажлын хэсэгт өгсөн байгаа. Одоо боловсон хүчин байхгүй байна. Сэтгэл зүйчд хангалтгүй байна. Санамсаргүй нэг удаа хэрэглэлчихсэн хүмүүс одоо хинт хаана хандаж тусалцаа авахаа мэдэхгүй байна. Тэгэхээр бусад оронд бол цуглаад энэ асуудлаа яаж одоо саллах уу, яаж гарах уу гэдэг ярилцдаг ийм одоо ийм төвүүд байдаг. Тэгэхээр ийм одоо уулзах газрууд байхгүй байна гэж надад бол их олон удаа хандчихсан. Би энэ Баянгол дүүргийн засаг даргаар ажиллаж байхад энэ архинаас гарах гэсэн хүмүүсийн нэг аа гэд нэг бүлгэн байгуулад байр сууцаа гэд ярихад орон нутаг бол энийг хангаж өгөө дэмжиж үр дүнтэй болж. Тэгэхээр энэ орон нутагтаа одоо хэрхэн ажиллах гэж байна. За, засгийн газар энэ уян хатан хурдтай ажиллахгүй бол хилээр орж ирж байгаа бүтээгдэхүүнүүдийн нэрсийг өөрчлөх гэж гүй мөн хэдэн сар жил болох юм а. Энэ бүтээгдэхүүнүүд чинь маш хурдан өөрчлөгдөд идэг. Тэгээд энэ За, нэмж 1 минут тодруулъя. Тэгэхээр энэ жишээлхэд өмнөд Солонгос бол энэ хилээр хоригдсон бүтээгдэхүүний жагсаалт нь маш хурдан өөрчлөгдөж. Тэгэхээр бид нар болохгүй бол энэ орнуудын жагсаалтыг ч гэсэн аваад одоо энэ хурдтай явахгүй бол энэ хилээр одоо янз бүрийн бүтээгдэхүүнүүд бол их орж ирж байна. Тэгээд энэ залуус ингээд хар тамхинд донтох юм бол ерөөсө бүх хүсэл мөрөөдөл нь тэр дороо дуусж байгаа. Айл гэрүүд ядуурж гин. Тэгээ нийгэмд асар их одоо хохиролтой байгаа. Тийм учраас та одоо гишүүдтэйгээ маш сайн ажиллах хэрэгтэй. Эцэг эхчүүдтэй бид ажиллах хэрэгтэй. Орон нутагтай хамтарч ажиллах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ асуултнуудаа хариулт авъя. За, Монгол Улсын ерөнхий сайд Гомжийн Зандан шатар хариулна. За, манай Солдонгийн олон туяа гишүүн одоо хамгийн тулгамж байгаа бас асуудлыг хөндлөө, баярлалаа. Монгол Улсын засгийн газрын донцгой анхаарал хандуулж 2025 оны 7 дугаар сарын 23-ны өдрийн засгийн газрын уралдаанаар 26 дугаар тогтоол гаргаж хар тамхитай тэмцэх ялын бодлогыг нь чангатгах, урьдчилан сэргийлэх, за мөн эрх зүйн орчныг боловсронгуйлах ийм тодорхой үүрэг даалгаврыг тухайн үеийн хууль зүйн дотоод хэргийн сайдад өгсөн. Үүгээр мансууруулах юм сэтгцэд нөлөөт бодис хэрэглэл нь хяналт тавих тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулж энэ 8 дугаар сард оруулж ирэх ёстой байсан. Тийм учраас бас одоо энэ 9 сард өнгөрчөөд хуулийн төслийн эхний хилцүүлэг бол явж байгаа. За, яг таны хэлсэнчлэн урьдчилан сэргийлэх зохицоор арга хэмжээ хэрэгжүүлэхийг бас энэ хүрээнд өгсөн байгаа. За, урьдчилан сэргийлэх арга хэмжээний хүрээнд одоо анзаар гэдэг арга хэмжээ зохион байгуул 146 контент хийж давхарцсан тоогоор 10 сая хүнд хүргэж 145 мянган одоо нэг лайк дэмжигдэж ийм бодиттой ажлууд явж байгаа. За, үүн дотроо устгал 2025 гэсэн арга хэмжээ явж хар тамхины чиглэл төрлийн ургамал ургадаг талбайнуудыг устгах, шатаах ийм арга хэмжээ зохион байгуулсан. Даргацсан хяналт 2025 арга хэмжээг зохион байгуулж 36 холбогдогчтой 15 гэмт хэргийг илрүүл шалгаж байна. Тагнуулын эрхийн газар, гайлын эрхийн газартай хамтран явуулж байгаа сувг 2 хэсэгчилсэн арга хэмжээний хүрээнд гүйцэтгэх ажиллагааны тусгай арга хэмжээнүүдийг зохион байгуулж 11 удаагийн шалгалтын ажлаар 15 холбогчтой нөгөө тээвэрлэлтийн саяны хэлж байгаа олон улсын нисэх онгоцны болоор болж байгаа 9 гэмт хэргийг илрүүлэн шалгаж байна. Ингэж илэрч гэдэг арга хэмжээ 91 арга хэмжээний хүрээнд энэ далд худалдааны эм бүлэглэлийг илрүүлж шалгаж байна. Одоо улсын хэмжээнд энэ 9 дугаар сарын 20-ны байдлаар энэ хар тамхитай холбоотой 185 гэмт хэргийг бүртгэж 141 хүнийг ялагдагчаар татж шалгаж байна. Энэ бол өмнөх оныхоос нэлээд өссөн тоо. Одоо бүртгэгдсэн гэмт хэргийн тоо бол 160 буюу 86.5% нь Улаанбаатар хотод, за 25 буюу одоо 13.5% нь бол хөдөө орон нутагт бүртгэгдсэн байгаа. Ер нь гэмт хэрэг талбарцсан хүмүүсийн бараг 80% нь эрэгтэй, 20% нь эмэгтэйчүүд байгаа анхаарал татж байгаа. Ер нь бол яг таны хэлсэнчлэн хар тамхинд донтогчдыг шийдэхгээс илүү нөгөө эмчилгээний төв, дэм төв байгуулах тийм шийдвэр засгийн газрын хурлаас гаргасан. Одоо эмчилдэг. Харин ийм учраас ялын бодлогыг өөрчлөх, оновчтой болгох асуудал бол энэ хуулинд явж байгаа. Харин жинхэнэ тэр худалдаачид бүлэглэлийг илрүүлэх ажил дээр илүү ач холбогдол өгч байна. Ийм учраас хар тамхитай тэмцэх албыг тусад нь бие даалгаж гаргасан. Ингэснээрээ харьцангуй бие даасан үйл ажиллагаа явуулж хар тамхитай тэмцэх үйл ажиллагаа шин шатанд гарах ажлууд хэрэгжиж байгаа. Ер нь бол энэ улсын хэмжээнд энэ хар тамхи бол аюулын харанг дэлдэх хэмжээнд хүрсэн байсанд онцгой ач холбогдол өгч зохион байгуулалтын тусгай ажиллагаанууд бол тогтмол саарлт явж одоо нийтдээ 19 бар цэнгэний газруудад одоо сэжигтэй, эгзэгтэй юм 19 цэнгэний газарт байнгын тогтмол хяналт тавьж үндсэндээ бараг 22 мянган хүнд үзлэг хийж 2200 2327 хэргийг хамруулан шалгаж энэ төрлийн бодисыг худалдан борлуулдаг сэжигтэй этгээдүүд бүлэглэлд зохилд өгөх ажлыг үе шаттай зохион байгуулснаар 284 хүнд холбогдох 145 гэмт хэрэг мансуурсан 71 зөрчлийг илрүүлж шалгалтын ажиллагаа явуулж байгаа. Ийм учраас нөгөө хар тамхитай зарлсан дайн тэмцэл бол эрчимтэй үргэлжилж байна. Цаашдаа одоо энэ намрын чуулганаар бид өргөн барих байсан боловч хууль зүйн дотоод хэргийн сайд маань томилогдохгүй байгаагаас шалтгаалаад бас энэ мансууруулах, эм сэтгцэд нөлөөлөх бодисын тухай хууль буюу хар тамхитай тэмцэх тухай хууль маань гацчаад байгаа учраас л бид бас яаруулад хурдан хил танилцаад өгөөч гэж одоо гуйгаад байгаа маань бас энтэй бас холбоотой. Тэгэхгүй л энэ гэмт хэрэг маань өнөөдөр За Батмарын инх хэрэгшин хариулъя. За хар тамхитай тэмцэх хөтөлбөр 67 сая төгрөг одоо энийг нэмэгдүүлэх санаачлаг гаргасан. За ер нь Нямбатар сайдын үеэс эхлээд Алтангэрэл сайд, Мөнхбаатар сайд нар дамнаад ер нь хар тамхи хэрэглэсэн хүмүүсийг гэмт хэрэгтэн биш өвчтөн гэж үзэж үүнийг эмчилдэг байя. Энэ хүмүүс чи өөрсдөө бас гэмшээд гарах гад яваад байдаг, хаана очихоо мэддэггүй. Тэгээ очихоор бариад хорчих вэ гэдэг ийм айдастай. Тэгээ энэ нуугдмал хэлбэр рүү оруулаад байгаа шалтгаан бол энэ байгаа. Тийм учраас хар тамхитай тэмцэхээр хатуу зөөлнийг хослон хэрэгжүүлнэ. Зохион байгуулж, худалдан борлуулж, ашиг олж байгаа бүлгүүс доногдуулах ялын бодлогыг чангатгах нь. Харин анх удаа болон бусдын нөлөөнд орж хэрэгэлсэн этгээдийг бол гэмт хэрэгтэн гэж үзэхээс татгалцсан. Энийг өвчтөн гэж үзэж харин цааш нь гүнзгийрүүлэхгүй байх дээр нь За манай Одонтой дарга өнгөрсөн 4 жил их хурлын дэд дарга хийж хуралдаан удирдахтай бол одоо үнэхээр одоо маш сайн байсан. Одоо би танаас бас үлгэр дуурайл авч байгаа шүү. Бас хэл зөвлөөрэй гэж хүсмээр байна.